Мобизоны шинэ 29,904 багц. Таньгүй багцыг ашиглан Монголын хамгийн олон хэрэглэгчтэй хамгийн өргөн сүлжээнд хязгааргүй ярьж мессеж бичгийн зэрэгцээ 1 ГБ дата эрхээ ашиглан интернетэд холбогдоорой. Мөн iPhone утсыг лизингээр авах давхар боломж танд нээлттэй байна. Mobicom. Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр дефакто нэвтрүүлгийн зочноор үндэсний дата төвийн захирал ноён Инкболд оролцож байна. За сайн байна уу та? Үндэсний дата төв ч одоо юу хийдэг юм? Үндэсний дата төв маань бол одоогоор улс болоод хувийн хвшилт бол хостинг хийж үйлчлэгээ бол үзүүлж байгаа. Хоёрдугаарт бол захим засаг хөтөлбөрийн хэмжээнд бол үндэсний дата төв нь одоо G2C буюу Government to Citizen гэдэг иргэд үйлчлэх бүх үйл ажиллагаан дээр бол давхар одоо туслах, дэмжих үүрэгтэйгээр оролцож ажиллаж байгаа. Та ингэж шүү дээ. Улсын болон төрийн байгууллагуудын мэдээллийг хадгалдаг. Тэгээд тэрийг бас цэгцэлдэг үү? Хадгална, цэгцэлнэ. Тэгээд дараа нь сайн засаглалыг хөгжүүлэхэд иргэдэд төр засгийн үйлчлэгээ цагт нь хурдан шуурхай, орон зай, цаг хугацаагаас хамаарахгүйгээр үйлчлэгээ гэж танайхан бичсэн байсан тийм ээ. Энэ байгууллага ч одоо 9 онд байгуулагдсан уу? Анх бол 2009 оны 6 дугаар сарын 24-ний өдөр бол засгийн газрын 183 дугаар тогтоолоор за тогтоолын номер яг зүгээр хоёулаа гол юмнуудаар ярмаар байна. Тэр 9 онд чинь Солонгосын хөрөнгө оруулалтаар их том байшин баригдаад доод талд нь ийм одоо дэлхийн бүх мэдээллийн төв дата төв буюу энэ тоон цахим төв гэдэг бол их том одоо энгийн ойлголтоор бол компьютерийн нөгөө мемори их том бол нэг байгууллага ба шүү дээ. Серверүүдийг бүгдийг тавиад тийм. Тэр серверийн хүчин чадал нь өнөөдрийн таны ярьж байгаа саяын энэ гол зорилгоо биелүүлэхэд хүртээмжтэй юу? Хангамжтай юу? 2012 онд бол нарийн судалгаа явсан. Нарийн судалгаа яваад тухайн үедээ бол бас хувийн хвшилт байдаг. Дээрэс нь одоо улсын төрийн энэ үйл ажиллагаанд зориулж байгаа энэ систем бол одоогоор бол хангалттай. Одоо үзүүлж байгаа систем буюу замын цагдаагийн төлбөрт оцоо болоод төц машинууд дээр бол хангалттай ажиллаж байгаа юм. Тэгэхээр өөр нэг анх байгуулахдаа төрийн бүх байгууллагуудын мэдээллийг танад хадгалах тийм. Энэ мэдээлэл танаар дамжиж бусад хоёр ям хоорондоо харьцахын тулд та нараа дамжиж харьцдаг юм уу? Яаж харьцдаг? Тэгэхээр хоёр ям хоорондох одоо мэдээллүүдийг бол зайлшгүй манай газрууд бол дамжих ажил нь манай дээр бол бүх серверүүд нь байдаг. Өөрөөсөө тэр тухайн яамууд нь серверээ хариуцаад ажиллаж байдаг гэсэн үг л дээ. Яам болгоны сервер нь танаа дээр байд юм уу? Манай дээр яам болгоны сервер бол байдаг тийм. Тэгэхээр одоо зүгээр одоо цахим ертөнцийн бүх дэлхийд тийм болж байна л да. Одоо бид нар танд имэйл одоо эндээс явуулахын тулд би Gmail-ээр явуулж байгаа бол Америкт Хьюстонд ч юм уу аль нэг хотод байгаа мэдээлэл рүү очиод тэр мэдээлэл танай одоо Yahoo-гийн тийм мэдээлэл рүү очиод тэгээд танд руу очиод байна шүү дээ. Тэгээд энэ чинь секундын дотор явагдаж байгаа учраас бид хоёр хаагуур яваад байгааг мэдэгдэхгүй байна тийм үү? Яг би хүмүүс манай одоо зарим үзэгчид бол яг юун тухай вэ гэдгийг бас тайлбарлах ёстой юм. За ингэхээр Монгол улсын засгийн газруудын бүх байгууллагуудын хоорондох мэдээлэл яг танайхаар дамждгаа гэдэг нэгдүгээрт ойлголоо тийм ээ. За хоёрдугаар та сая замын цагдаагийн төлбөр тооцооны хэлбэрээ гэж яриад байгаа. Тэгэхээр энэ тэр мэдээллийн програм юу нь бас таны дээр байдаг юм уу? Сервер нь. Тийм шүү. Үндсэндээ бол одоо манай дээр бол хоёр багтаа төрийн систем нь дахиад дотор хоёр багтаж байгаа. Нэгдүгээрх нь бол дата баазыг бол агуулгах хэсэг. Нөгөөх нь болохоор одоо бид нар сервис гэж ярьдаг одоо тухайн програмыг бас тэр тухайн нөгөө хоёрдугаар одоо хэсэг дээр хадгалж идэг гэсэн үг л дээ. Чөлөөтэй ажиллуулахын тулд. Мэдээллийн газар хадгалж идэг нөгөөх нь ажиллуулж идэг юм явах гэдэг шүү. За тэгэхээр за манайх одоо ингээд цахим ертөнд цахим засаглал гэж ярьж байна тийм. Цахим засаглал гэдэг бүр 2000 оноос хойш ярьсаар байгаа. 2000 оноос хойш ярьсантай нөгөө мянганы хөгжлийн зорилго энэ төр гээл дараа нь Америкийн Millennium Challenge гэдэг тэр нөгөө мянганы сорилын энтертэй хамтраад байгаль төсөлтэй хамтраад ийм Монгол улс бас бусад дэлхийн орны айдлаар ийм засгийн газар мэдээллийн нэг төвтэй болч. Энд нэг л байгаа тийм ээ. Бодвол энэний запас гэж өөр газар байдаг бах тийм. Нууц газар байгаа бах. Тэгэхээр энийг ингээд солонгосуудын тусламжтайгаар байгуулсан. Та энэ байгууллагад орлогчоор ажиллаж исэн тийм ээ. Мэдээлэл технологи шууд харилцаа холбооны газар
дэд дараагаар ажиллаж байсан. дэд дараагаар ажиллаад. Гэхдээ энэ чинь энэ байгууллага чинь тэдний харьяанд нэг хэсэг байсан. Тийм. Тэгээ ингээ би даасан улсын төрийн үйлчлэгээний газар уу тийм статустай байгаа. Улсын төсөвт үйлдвэрийн газар гэж байгаа. Улсын төсөвт үйлдвэрийн газар буюу та улсын төсөвт байдаг өөрийнхөө зүгээр цуцсан цалинтай явж идэг тийм ээ. За тэгэхээр нэг ийм асуулт гарч байгаа. Зарим орнд жишээлбэл энэ яамдуудын одоо аль нэг яамны батлан хамгаалах яамны эсвэл эрүүл мэндийн яамны за мэдээж батлан хамгаалах яам тустай голдуу байдаг бах. Гэхдээ тодорхой хүнтэй холбоотой мэдээллүүд танай дээр очиж төвлөрдөг юм байна шүү дээ. Тэгэхээр одоо жишээлбэл хоёул эрүүл мэндийн чиглэлээр одоо яг бодиттой ярил л да. Энэ нөгөө хүн болгонд нэрийн данс байгуулад хүмүүсийн тэтгэврээсээ нөгөө тэтгэврийн санд өгж байгаа мөнгийг тэр мөнгнөөс тодорхой данс руу байрлуулнаа гэж ярьж шээ. Одоо нэг юм төрийн юм функц байна тий. Энэ одоо яг танай дээр хийгдэх үү? Манай дээр бас байна. Энэ бол нөгөө нэг юу мөнгөтэй холбоотой, гүйлгээтэй холбоотой асуудал бол манай дээр бол харахгүй. Энэ бол Монгол банкны асуудал байдаг. Манайх бол зөвхөн нөгөө нэг төрийн үйлчлэгээ гэдэг талаас лавлгаа, мэдээлэл одоо төрөөс үзүүлж байгаа тэр мэдээллийн талынх нь бол бүгдийг байршуулж байдаг гэсэн үг л тийм. Монгол банк ч биш үү, арилжааны аль нэг банкаар дамжиж байгаа байх. За тэгэхээр жишээлбэл одоо даатгалтайгаа холбоотой хүн одоо энэ өөрийнхөө одоо даатгалын шинэ карт байгуулна гэж бий болгоно гэж ярьж байна да. Тэр тухай та юу гэж бодож байна? Тэр одоо танай дээр одоо энэ бүх мэдээллийг хадгалдаг, зохицуулдаг байгууллагын хувьд ямар нэгэн ачаал очих уу? Тэрийг та бүхэнтэй ярилцсан уу? Энийг та бүхэн яаж ойлгож байгаа юм? Ерөнхийдөө яг одоо бол бодлогын чиглэлээр бүх нөгөө нэг засгийн газрын агентлаг болоод газрууд бол манай дээр VPS буюу Virtual Private Server буюу үнгүүгээр бол бүгдийг ингэж нээж өгч байгаа. Тэгэхээр энэ бол интернетийн хөгжлөөр яаж ярддаг вэ гэхээр эхлээд тэд нар нэг одоо статикаар бол нэг вебсайт авчиж байгаа. Тэгээ хэсэг явж ийснаа за бид нар одоо энэ дотроос ийм мэдээллүүдийг ингэж ийш нь гаргаж хэрэгтдээ ингэж хүргэж юмар байна гэдэг. Тэр хүсэлтийг тавингууд бид нар зохих байгууллагаас нь зөвшөөрөл авч байгаа тухайн том датануудад нь холболт хийж өгдөг. Ингэснээр яг одоо бол захин засгал сервисийг үзүүлж эхэллээ гэсэн асуудал. Ингээ явж итэл цаана гүйлгээнийх буюу одоо гридийн хавтгай зарчмаар болохоор гүйлгээ орж ирдэг. Гүйлгээ маань болохоор банкнуудын гүйлгээтэй бол бид нар тодорхой хэмжээгээр хамтран ажиллаж тодорхой нэг одоо тийшээгээ банкны одоо гүйлгээ явахад ийм юмны мөнгийг төлсөн тэр нь тийм одоо мэдээлэл шүү гэдэг хэсгийг нь бол буцаад яамных нь одоо хостод аваачиж өгдөг. Тиймэрхүү зарчмаар бол гүйлгээтэй бол хамтарч ажилладаг гэсэн үг л тийм. За та энэ чиглэлээр энэ ажиллаад хэдэн жил болж байгаа гинэ? 2012 оноос бол ерөнхийдөө захим засаглалтыг бол судлаад одоо ямар хэмжээнд одоо дэд бүтцийн хэмжээнд дараа нь одоо клауд болоод датагийн хэмжээнд тэгээд хамгийн сүүлд нь болохоор одоо single source байлгах буюу зэгтэрсэн мэдээлэлтэй байлгах гэж гарах юм гэсэн маягтаар судалж ажиллаж байна л да. Яг энэ таны ярьж байгаа зүйлийг хийчихсэн оронд очиж үзсэн үү? Үзсэн. Манай судалгааны баг бол ерөнхийдөө Эстонд очиж үзлээ, Гүржид очиж үзсэн, Японд очиж үзсэн, Сингапурын туршлагыг бас нэлээд судалж аваад ирсэн л тийм. Япон, Сингапур. За би таны сая ярьсан орнуудаас яг зарим дээр нь очсон. Гэхдээ Эстоны тэр мэдээллийн систем бол гайхамшигтай байсан. Та тэгвэл очиж харсан юм байна. Тэгэхээр Эстонд одоо цахим гарын үсэг гэдэг ойлголтыг баталгаажуулсан байна тийм. Хүн заавал одоо цахим гарын үсэг бишээ заавал үзгээр гарын үсэг зурхгүйгээр тоон мэдээлэлээр тоон өгөгдөхүүнээр гарын үсгээ зураад энэ манайд хизээ ийм цахилгаан цахим гарын үсэг хэрэгжих юм хизээ хүлэн зөвшөөрөгдөх юм бэ? Одоогоор бол ерөнхийдөө бол журам дээр нь бол ажиллаж байгаа. Ерөнхийдөө Эстоны тэр 15 хоногийн бол том академийн хэсгээр бол нэлээд судалгаа явуулсан. Тэн дээр бол ерөнхийдөө одоо IC chip гэдэг юмн дээр болохоор одоо PKI-ийн одоо түлхүүрийг суулгаад хоёр төрлөөр хэрэглээд байгаа. Нэгдүгээрх нь болохоор authentication буюу баталгаатай би энэ имэйлийг харсан гэдгээр 4 пин гэж пин оруулж ажилдаг. Нөгөөх нь болохоор би тантай гэрээ хийхдээ хүлээн зөвшөөрсөө гэсэн 5 пинээр ажилдаг тийм нарийн ажиллагаатай систем. Хор пинээр авч ажиллаж байсан. Тэгээд жишээлбэл Эстони улс хүмүүсийнхаа
тэр энэ хүн мөн гэдгийг баталгаажуулсан тийм цахим илэрхийлэлтэй болсон учраас одоо тэрийг бол цахим гар үсэг гэдэг байгаа шүү дээ. Илэрхийлэлтэй болсон учраас хүмүүсийн одоо гар үсгээ зурх гэж таниулах гэж явж байгаа тээвэр зардал ямиг хожиж байгаа одоо хэмнэж байгаа гэсэн үг тийм ээ. Тэгэхээр за одоо ингээд тоон гарын үсгээ ингээд тоон илэрхийлээр өгдөг болчих л одоо бид нар нэг одоо digital signature гэж ярьж шүү дээ. Ингээ хийгээд яг хизээг яг биелэгдэх хугацааны ойролцоо байна. Одоогор бол хамгийн ихний шат нь бол энэ ондоо бол гаргана туршилтын 200-аад гарын үсгийн тухай бол яригдчихэж байгаа. Энэ нь бол зохицуулах харилцаа холбоо зохицуулах орондор бол юу 200 гарын үс? 200 мянган гарын үсгийн эхний стейжинг дээр бол гаргаж ажиллаж байгаа. Тэр бүгдийнх нь бол бэлтгэл ажлуудыг техник талаас нь үндэсний дататай бол ажиллаж байгаа. 200 мянгаад хүний гарын үсгийг цахимаар хүлээн зөвшөөрөх тухай төслийн эхний хэсэгт яригдж байгаа юм байна. Тийм. За тэгэхээр чи нэг юм одоо нэг чи хинбэ гэдгээ батлаад иргээл нэг нотариатаар явуулаад нэг үлийг үзэж байна. Одоо хүртэл шүү дээ. Одоо гарын үсгээ баталгаажуул гэл ингээд. Энэ дээр ямар өөрчлөлт орох вэ хэрвээ тэгчихвэл? Энэ дээр захим одоо засаглал нь маань болохоор ганцхан яг тэр хэсэг бол айгүй одоо PKI буюу захимд гарын үсэг бол мэдээж маш нарийн юм байна. Гэхдээ тэрнээс өмнө одоо @gov.cgm гэсэн иргэн болгон өөрсдийн гэсэн аль бие усны имэйл хаяг авах хэрэгтэй байна. Ямар учиртай вэ гэхээр төрөөс иргэнд үйлчлүүлж байгаа энэ лавлгаануудыг зүгээр нэг энгийн Yahoo болоод энгийн Google мэйлээр явуулахгүйгээр тэргээр дамжуулж сервис бууна гэсэн. Тэр сервис буухтаа болохоор хамгийн түрүүнд бол юу гэдэг 25 сервисийг оруулж ир буулгаад дээрэс нь давхар бид нар онлайн тэрнээс ч юм чивэл би одоо яах вэ? За одоо од гэдэг хүн бая те. Од @gov гэх юм уу? @gov.cgm. Одоогор бол gov.cgm гэсэн имэйлтэй байгаа. gov.cgm гэсэн. За ийм имэйл одоогор гэж та юу яриад байгаа юм бэ? Энэ ч өөр болохгүй үстэй. Регистр юу иргэний үнэмшний дугаараар тавигдчих байгаа гэсэн @gov.cgm гэж тийм. Урдаа иргэнийхээ өмнөхийн дугаарыг тавиад тэгээд дараа нь @гчээд gov.cgm гэсэн ийм имэйлтэй хүн болгон болох ёстой юм байна тий. Эстоних одоо жишгийг дагах юм бол. Тий. Тэгэхээр заавал одоо Gmail-г Америкт ч юм бүртгүүлсэн биш яг Монгол дотроо эндээд үүсэж явахаар зохион байгуулах чинь тийм. Тэгэхээр одоо тэр энэ имэйл чи одоо миний иргэний үнэлгээгүй тэр имэйл гэдэг бол зөвхөн надтай холбоотой төрийн үйлчлэгийг би энүүгээрээ дамжуулж авах нэ дээ. Тийм гэсэн үг. За наад чи л одоо үндсэндээ тэр гарын үсэг зурлаа барьлаа гэвэл та тийм юм зурсан шүү, зурагдлаа шүү гэсэн баталгаажуулалтыг өгөх нэ дээ. Тийм гэсэн үг. Тийм. За тэгэхээр гарын үсэг зур гэж хэлээд байгаа байгууллагууд театр та мөнгө батлаад иргээд байгаа шүү дээ. Тэгэхээр та ер нь бол монголч их хэцүү шүү дээ. Та жишээлбэл санаж байна уу дээр үед та гэмт хэрэгтэн биш гэсэн бичиг аваад иргээ явуулдаг байсан. Тэгээ тэр бичиг өгөхдөө 3 сараар өгдөг. 3 сарын дараа хүчингүй 3 сарын дараа намайг гэмт хэрэгцэн хийж магадгүй нөхрөж үзээд байгаа юм шүү. Тийм байдалд одоо алга болж ийн гэсэн үг. Ер нь бол алга болж байна гэсэн. Тэгэхээр захим засаглалын энэ яг эцсийн хэрэглэгчдээр очиж байгаа одоо жишээ нь 25 сервис гэж ярьж байгаа тэр одоо портал сайтаар эцсийн хэрэглэгчдээр очиж тэр сервисийг хийхээс өмнө одоо дундлын сүлжээний асуудал гэж байгаа. Тэгээд дата төвийн асуудал байна. Дата төв дээр байгаа мэдээллүүд өөрсдөө зэгцэрсэн байхгүй болвол одоо өнөөдөр юу харагдаж байгаа вэ гэхээр төц машиныг ингээд одоо дата төв үнцэндээ хүлээж аваад ажиллангууд манай дээр 100% одоо нэг 100-аад гомдлын нэг 20-од гомдол нь болохоор энэ мэдээлэл чинь буруу штэ гэж гарч ирдэг байна. Лавлгаанаас өгч байгаа. Тэгэхээр энд нөгөө single source гэдэг зарчим нь өөрөө байж байхгүй болвол одоо анзаарэгдэж эхэлж байна гэж байгаа. Энэ бол нэг энэ талаар гомдол тавьж байгаа нь болохоор манай хэрэглээ одоо сайжирсных болж харагдаж байгаа. Тэгэхээр бид нар тэр гомдлыг аваад тухайн баазыг хариуцж байгаа одоо агентлаг руу энэ хүний мэдээлэл эндэнэ буруу байна уу та нар одоо яаж өгнө үү гэд шийдэж өгнө үү гэд явуулж байгаа. Энэ утгаараа яаж ийм ихлээр дөнгөж сая таны ярьсан шиг мэдээлэл гэдэг маань өөрөө хугацаан дээр үндэслэж одоо үнэн бодитын чанараа одоо өөрчилж явдаг. Тэр өөрчилж явдаг хэсгийг одоо хэрв IT-гаар одоо 1 минутанд нэг үйлчлэгээр үзүүлдэг болчих юм бол саяны яриад байдаг 3 сарын дотор 2 сарын дотор гэдэг ойлголтууд алга болж эхлэх юм хинээсээ. Дараагийн 7 хоногт Монгол улсад интернетийн эрх чөлөө гэсэн олон улсын хурал болж байгаа. Энд танай байгууллага мөн энэ мэдээллийн харилцаа холбооны технологитой холбоотой, техниктэй холбоотой байгууллагууд өргөн оролцож байгаа.
Энэ байгууллагын ач холбогдлыг ер нь та юу гэж үзэж байгаа юм? Энэ бол их том ач холбогдолтой арга хэмжээ байна гэж ойлгодог. Ямар учиртай юм бэ гэхээр ерөнхийдөө бол 2014 онд болохоор 2.9 тэрбум хүмүүс дэлхийн хүмүүс бол интернеттэй болсон байна. Энэ 7 тэрбумын 40% нь байгаа юм. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр ерөнхийдөө нийт нийгэм маань өөр интернетийн хэрэглээр рүү яваад орчлоо. Өөрөөр сайн ч гэж хэлэхгүй, муу ч гэж хэлэхгүй хэрэглэх ёстой байна гэдэг нь бол ойлгомжтой байна. Ингээд ирсэн чинь сүүлийн одоо 10 жилийн интернет хэрэглээний өсөлт нь 30% хүрж байгаа. Өсөлт нь 30% хүрж байгаа. Хүн амын өсөлт чинь 1.5% өсөж байгаа. Тэгэхээр энэ юу хэлээд байна вэ гэхээр Монгол улс ч гэсэн энэ 200 орн дотор энэ интернет рүү маш сайн орж, маш сайн ашигладаг байх ёстой. Тэгээд тэрийг ашиглуулахын тулд хоёр том барьер гарч ирнэ. Нэг нь болохоор эцсийн хэрэглэгчийн төхөөрөмж буюу тэр смарт гар утас байх хэрэгтэй. Эсвэл одоо компьютер байх хэрэгтэй. Хоёрдугаар том одоо бэрхшээл маань контентын буюу одоо хэрэг шууд орох байсан бол англи хэлтэй байх хэрэгтэй болж байгаа. Тэгэнгүүт энийг хамгийн түрүүнд одоо энийг буст буюу энэ хэрэглээг өндөр болгохын тулд хамгийн түрүүнд ерөнхийдөө цахим засаг хөгжих ёстой байна гэдэг нь ойлгомжтой болсон. Энэ хамгийн түрүүнд Монгол контентууд тавина. Хүн хүссэн үсээгүй одоо цахимаар одоо орон зай хугацааг хэмнэж Монгол контент руугаа орж ажиллаж байгаа юм. Энийг бол 2012 оноос бас бодлохоор явуулсан учраас одоо нэг баяртай мэдээлэл нь 2014 онд одоо ус шиг хэмждэг л дээ. Нэг сард үндэсний дата төвөөс гарсан мэдээлэл маань 150 терабайт байсан. Нэг сарын хэрэглээ гэж Монгол улсын. Тэр маань 2015 оны нэг сарын хугацаанд 350 терабайт буюу ерөнхийдөө 2.5 дахин өссөн байна. Тэгээд сараар ярьд юм байна тий. Сараар ярьж байгаа. Ингээд ирэхээр хүмүүс бол их хүсэж байгаа. Энэ дээр дахиад нэг юм ярих гэж байгаа нь болохоор бид нар хүссэн хүсээгүй Монгол улс бодит ертөнцөөс цахим ертөнц рүү үйл ажиллагаагаа шилжүүлж байна гэсэн үг шүү дээ. Зөндөө олон шилжүүлж байна гэсэн үг тийм. Гэхдээ тэргүй энэ бол нийгмийн шаардлага дэлхийн чиглэл рүү явж байгаа. Бид нар одоо ямар хувцас өмсдөг, ямар ёс заншил дагахаас үл хамааран бид нарын зөндөө олон харилцааны юм танайхаар дамжидаг болчиход байна шүү дээ. Буюу цахим ертөнцтэй. Тэгэхээр энэ цахим ертөнцийн одоо за энэ бол одоо манай эдийн засгийг өгөөж бидний худалдаа наймыг хурдан цаг хэмнэсэн, хөрөнгө хэмнэсэн болж байна да. Гэтэл нөгөө талаасаа одоо миний бүх мэдээллүүд тийш орж шít. Одоо танай албан газрын шин доор байгаа тэр серверүүдээр байна да. Тэгэхээр хувь хүний мэдээлэл, хувь хүний жишээвэл тэр хүн одоо өчигдөр орой ямар хоол идсэн, хаана юу худалдаж авсан, хаагуур явсан гэдэг бол маш том хувь хүний нууц байгаа шít. Энийг яаж хамгаалдаг? За энийг хамгаалахаас яг техникийн бол хамгаалтын шийдлүүд бас байна. Хамгийн гол нь Монгол улс нь өөрөө 3 сая хүн дижитал дивайд гэдэг юм руу орохгүй байх шүү дээ. Тэгэхээр бид нар мэдэх ёстой. Тэгээ дижитал дивайд гэдэг юм цахим хуваагдалд орохгүй тий. Цахимыг ойлгодгүй хэсгээрээ тий. Хэл мэддэггүй хэсгээрээ хоёр ялгаа тэнгэр газар шиг зөрөөтэй явчихгүй гэсэн санаа тий. Хэрв та анзаарсан бол сая юу гэж анзаарсан бол урд нь улсын бүртгэлийн ерөнхий газар дээр одоо дата өөрөө буруу байна гэдгийг түц машинаар дамжуулж ашигласны дараа мэдж байгаа гэсэн үг. Дараа нь мэдсэн бол дараа нь засна гэсэн одоо процедурын ажиллагаа явуулна гэсэн. Энэ дээр бол түц машиныг бол хүмүүс дахиад нэг том давуу талыг хэлж өгмөр. Энэ дижитал дивайдын одоо захим одоо хуваагдлын эсрэг юу гэсэн бэ гэхээр өнөөдрийн байгаа смартфонууд бол нийт нийгэм 3 сая хүнд 40% нь тарсан. Үлдсэн 60% нь смартфонгүй байгаа юм. Тэр хүмүүс үнгүй одоо ийм дэлгэцэн дээр ийм мэдээлэл авч явдаг гэсэн асар том боловсролыг бол энэ түүц машинаар дамжуулж одоо олгож байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр түүц машины цаана та нар байгаа. Тий? Энийг энэ машиныг ажилуулж байгаа хүмүүс нь та нар. Мэдээлэл нь бол тэр төрлийн холбогдох байгууллагууд өгөөд тэрийг та нар ингээд дамжуулаад ойлгомжтой болгоод түүц машинаар монгол хэл дээр ингэж өгдөг юм шүү гэдээ өгч чинь тийм ээ. Тэгэхээр та тэр смартфон гэж яриад байгаа энийг бас бид нар үзэгчдэд тайлбарлаж өгөх хэрэгтэй. Зүгээр гар утас байгаа тийм ээ. Зүгээр гар утас бол ингээд та хоёр хоорондоо яриад байгаа дуу дамжуулж байгаа. Смарт болохоор зэрэг нөгөө тоон өгөгдлүүдийг буюу одоо цаасын тэрийг ингээд нөгөө хүндээ дамжуулдаг утсыг бид нар ухаалаг утас гэж нэрлэдэг байгаа. Ухаалаг утас бол Монгол ер нь бол хүнээсээ олон гар утас байгаа. Тэр бүх гар утасны 40% нь ухаалаг утас буюу ийм чадвартай гэдгийг хэлж байгаа тийм ээ.
цаг хугацаа давтагдшгүй. Харин түүнийг яаж зөв ашигласнаар бидний амжилт бүтээл, аз жаргал биднийг дагдаг. Урлагийн хүний хувьд гэр бүл, уран бүтээлдээ зарцуулах цагаа зөв зарцуулах хэрэгтэй гэдэг. Бидний хэрэглээ улам ухаалаг болсоор байгаа нь та бүхэнд харагдаж байна. Харин энэ бүхэн надад үнэхээр их таалагдчих. Ухаалаг орон сууц. King Tower Apartment. Мобизоны шинэ 29.4-ний багц. Таймгүй багцыг ашиглан Монголын хамгийн олон хэрэглэгчтэй хамгийн өргөн сүлжээнд хязгааргүй ярьж мессеж бичгийн зэрэгцээ 1 ГБ дата эрхээ ашиглан интернетэд холбогдоорой. Мөн iPhone утсыг лизингээр авах давхар боломж танд нээлттэй байна. Mobicom. За та бүхэн ингээд хүмүүсийн мэдээллүүдийг аваад хүн болгонд бүр имэйл нээгдээд танай дээр хадгалагдана гэж ярьсан бүх үйлчлэг. Миний эрүүл мэндтэй холбоотой хоол унд би ер нь ямар хүн хааны юу худалдаж авч идэж гин энэ мэдээлэл очноо гэж. За тэгээд хүмүүсийн явандаа одоо тийм биш байх. Гэхдээ эрүүл мэндийн мэдээлэл очин тий. Гэх мэтэр энэ мэдээлэл энэ бүх юмыг нууц байлгах энэ талаар юу хийгддгийг танай дээр. Энэ тал дээр энийг ер нь хэн хариуцдаг? Энэ тал дээр бол манайд бас судалгаа явна. Бас тодорхой хэмжээгээр бол хамгаалтынхын аргачлалууд дээр бол банк санал болгодог. Дээд хатгаа байгууллагуудад ийм аргачлал байна гэдэг. Тэгээ энэ дээр юу харагддаг вэ гэхээр ерөнхийдөө таны дөнгөж ярьсан юм болохоор identity management буюу одоо аккаунтын менежментийн талын том ойлголт орж ирж байгаа. Энэ дээр бол бид нар тодорхой хэмжээний өөрсдийн системийн аргачлалууд бол байгаа. Тухайн үедээ бол энэ болохоор зөвхөн энгийн хүмүүс нүгэж ойлгох гэхээр нэг бүх мэдээлэл бүгдийг авчираад тэнд ингээд хараад байгаа юм шиг. Эрхийн одоо удирдлага гэдэг нь болохоор тухайн яамны одоо IT-ийн администраторт бидний зүгээс энэ бааз дээр ингэж ажиллаарай гэсэн эрх өгдөг боловч үүндээ бол тэр бааз руу бол бидрээс орох бол эрхгүйгээр тэрийг ойлгож байгаа. Тэгэхээр танайх Монгол улсын бүх мэдээллийг хадгалдаг төвийн хувьд аль нэг газар хадгалах хэрэгтэй шүү дээ. Тэгээ хадгалдаг төвийн хувьд зүгээр мэдээллийг юм хадгалж байгаа бол яг дотор нь юу байгаа хаваагааг орох эрхгүй. Тэгээ орох эрхийн холбогдох байгууллагуудын нэг хөдөлгөөн газар. За тэрийг ойлгох хэрэгтэй. Тэгвэл энэ мэдээллүүдийг бол ийм маягаар илүү хадгална шүү гэсэн аргачлалыг та нар мэрэгжлийн байгууллагын хувьд яамдуудад өгдөг юм байна гэж ойлголоо. Тийм бодлоо. За тэгэхээр бол бас яхаа тайвширч байна л да. Яг л ийм тодорхой аргачлалыг судлаад ийм хийгдэж байгаа юм байна гэж. Миний танаас өшөөнийг асуух зүйл бол аливаа нэгэн улс орны цахим мэдээлэл дотор их чухал үүрэг гүйцэтгэдэг нь бол одоо энэ газрын зураг, хөрөнгийн зураг. Зарим орн өөрийнхөө улсын бүх байшингуудыг ийм цахим мэдээлэл аваа хадгалсан. Тэгэхээр байшин алга болсны дараа нөгөөдөө чи эгүй энэ байшин ийм байсан, яг ийм байшин байсан гэж заагаад байна шүү дээ. Тэгэхээр одоо манай наадах ч юм уу манай Улаанбаатар хотын захиргаанд хэрэгтэй юм байна энэ болж байна. Танайд байгаа тийм ээ. Байхгүй. За 2012 онд бол ерөнхийдөө цахим засаглалыг судалж байхад хоёр том баг нь гарч ирсэн. Нэг нь бид нар сэллийн зарчим буюу одоо бүртгэлийг бол ингэж цэгцэлж юм big data болгож хүмүүст өгдөг юм. Нөгөөх нь болохоор хавтангийн зарчим буюу тэр системийг одоо цаасан цахим засаглалыг хөгжүүлэхэд бол хөрөнгө оруулалтаар шийдэж өгөх хэрэгтэй. Тэр систем бууснаар юу болох вэ гэхээр одоо цэгцэрсэн байгаа дата нь цэгүүд дээр бууж ирнэ гэсэн үг. Тэгэх юм бол одоо жишээ нь одоо барилга хот төлөвлөлтийн газар барилгаа барьж явах үедээ леерүүдээр хаана ямар шугам явж байгаа гэдгийг маш сайн харах хэмжээнд ирнэ. Энэ нь бол алстаа төсвийг бол асар хэмнэн гэсэн үг л дээ. Одоо бол яаж байгаа гэхээр бүгдөө босоо удирдлагатаагаар нэг нь зам татж яхад нөгөөх нь кабелийн тасдж идэг тийм юм. Одоо ямар ч удирдлаггүй болсон. Тийм учраас тэр 16 дугаар байшин гэдэг чинь нэг нь ирэхээр нурж байна гэж хэлээд 3 хоногны дараа нөгөөх нь бүтэн байна гэж хэлээд хүмүүсийн амьдралаар тоглож шин. Тэр хотын захиргаа тэр захиргааны тэр эрх мэдэл бүхий итгээдүүд тэр өмнө байсан нөхдүүд тэр гаражийн талбай дээр очиж тийм том нөх ухыг зөвшөөрөөд эсэргүүцээд байхад нь очихгүй бүгдээрээ хагуул аваа суугаад байгаа байхгүй юу. Тэгэхээр
таны та хоёр энэ ярьж байгаа юм хизээ Монголд бий болох юм. Одоо бол эхний шат нь бол зэгцэрч чинь болж чинь маш урттайгаар бол бид нар гаргаж байна. Энэ үед болохоор системийг хувийн хвшилтэйгээ хамтраад тийм үү. Төр нь яаж хийх үү гэдэг энэ харьцаа бол тогтоод ерөөхдөө 3 жил болж байгаа. Тэгээ энэ маань өөрөө их зөв явж чадах юм бол цаашдаа хувийн хвшилтэйгээ хамтраад энэ сервисүүд нэг нэгээр нэмэгдээд үндэ бол Эстонд бол хувь ба төрийн 4,000 сервис байгаа. Бид нар судалгаа хийгээд харсан Монголд эхний ээлжинд 163 сервис онлайн болж болох юм. Гэвтэл яагаад 4,000 байдгийг? Улам тэд нар тэр сервисүүдээр цаг хугацаагаа хэмнэж чадчихжээ. Далд хэрэгцээ байна. Тэр далд хэрэгцээг энэ 163-ыг зөв тавьж, зөв үнцийг тавьж гаргаж өгч тэр далд хэрэгцээг нээнэхээс энэ 163-ын үнцийг буруу тавьж одоо юу гэдэг юм өөртөө ботлныг болгож болохгүй гэсэн үг л дээ. Саяхан Mobicom компани хотын захиргаатай нийлээд одоо энэ нэг байшин одоо юу байшин бэ гэдгийг ингээд чиглүүлээд ингээд барихаар энэ координац дээр ийм байшин байгаа. Энэ зөвшөөрөлтөө зөвшөөрөлгүй гэсэн мэдээлэл өгөөд нь шүү дээ тийм ээ. Тийм. Энийг одоо жишээлбэл одоо юу гэж үзэж байгаа да? Тэрийг саяны ярьсан одоо хавтангийн буюу 3 dimension-ы энэ системийг суулгаснаар одоо тодорхой өрөөнд бол Mobicom гэдэг хувьсэл бол асар сайн хийсэн байна гэж ойлгож байна л да. Тэгэхээр энэ хувийн телеком компаниуд энэ утасны сервис хийдэг компаниуд одоо тэд нар чинь бидний утсанд үйлчлэгээ хийж байгаа шүү дээ. Тэр бидний утсаараа бид энэ аливаа нэгэн хөрөнгийг хаана байгааг нэгдүгээрт мэддэг. Хоёрдугаар жишээлбэл энэ хууль ёсны юм уу үгүй юм уу гэдгийг иргэд мэддэг. Та нөгөө иргэдийн оролцоог засаглалд хангана гэсэн зорилготой юм байл ш танай төв. Тэгэхээр энэ чиглэлийн одоо аппликейшн хийх, хянах, тийм ээ, мэдээлэл өгөх юмыг та бүхэн дэмжиж юм байна гэж ойлгож байгаа зөв үү гэсэн. Манайхаас өөр нийслэлд дэлхийн утсан дээр хаана яваагаа гаргаад Google-аар дамжаад харьцаад байгаа юм. Тэгээ тэр нь одоо голдуул мэдээж англи хэл дээр байгаа мэдээлэл нь зарим нь ингээ холилдсон. Монгол улс даяар. За хотыг бол Google-аар жоохон хараад бас гаргаад байгаамаа Улаанбаатар хотыг. За бид нар ингээд нэг хөдөө явж байгаа төрчл. Өнөөдөр дэлхий дээр төөрнө гэдэг ойлголт алга болчиход байна шүү дээ. Манайд бол байгаа. Тэгэхээр энэ хизээ Монголын газар нутаг энэ Google Map шиг орох юм бэ. Тэр танай асуудал байна уу? Google-ийн асуудал байна уу? Яг наад дээр чинь Эстонийн тэр жишээн дээр болохоор XGIS гэсэн олон одоо бүх улсууд олон нийтийн тийм зэгтэрсэн бааз байгаа. Тэр баазыг тэд нар босгож ирээд тэндээ тодорхой хэмжээний аппликейшнуудаар хувийн хвшлэнч тавьж ашиглаж байна. Эргээд төрийн ч гэсэн ажил тэр юм дотор орж ингэж ажиллаж ах ёстой тийм бааз бол ба. Энэ бааз бол захим засаглалын хувьд хоёр дахь том баг нь байна. Энэ баг нь тодорхой хэмжээний өндөр технологи, өндөр үнэтэй хөрөнгө оруулалтаар шийдэгдэж байж одоо дата дүүв дээр бууж ирж байж тэр хэмжээний сервисүүдийг гаргах болцоотой болно гэсэн үг. Яг одоогоор бол бид нар ерөнхийдөө 50% ачаалтаагаар бол ажиллаж байгаа. Захим засаглалт бол ингэ үйлчлээд тэр орж ижид хоёр дахин нэмэгдэх. Хөрөнгө оруулалт гэдэг маань танай дээр сервер нэмнэ. Сервер програмууд дээр хувь хүмүүс аппликейшн хийгээд хоорондоо холбогдож болохоор харилцана гэж ярьж байна тийм. Зургийг агуулдаг тусгай серверүүд бидэрт хэрэгтэй болж таарна гэсэн үг л дээ. Одоо тийм бол одоогоор бол байхгүй байгаа тийм. За жишээлбэл нэг сүлжээтэй дэлгүүр гэж бодъё л та. Тэгэхээр бүх сүлжээнүүдийнхаа ерөнхий зургийг гаргаад байх тийм Монгол арга байхгүй. Яг 3D төвчний нөгөө л одоо газрын зурагтай ялангуяа хамтардаг одоо тийм төвчнийхийг бол хийдэг тийм тусгай наривчсан програмууд нь өөрсдөө лицензтэй өндөр үнэтэй байдаг гэсэн үг л дээ. Тэрийг хэлээд байгаа. Түүнээс тэрхийн тулд бид нар хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй байна гэж та ярьж байгаа гэсэн үг. Хараад төрийн ой санамжийг төгөлдөр болгох, сайжруулах гэсэн зорилго бас байдаг юм байлээ. Танай одоо үндэсний дата төвийн одоо зорилго дотор. Энэ одоо энийг та яаж ойлгож байгаа? Юу хийж байгаа юм? Энэ юм учраас одоо нөгөө тэр нь клауд системийг оруулж ирнэ гэсэн үг юм. Клауд системийн хамгийн хоёрхан том ашиг чанар байна. Нэгдүгээр чанар юу гэхээр өөрсдийн байгаа тэр хуучны CPU, хуучны RAM-а бүтэн ингээд ашиглаж байгаа. Нөөцөөс ашигладаг гэсэн үг. Тодорхой хэмжээ нөөцөөс ашиглах. Хоёрдугаар тухайн сервисийг зогсоохгүйгээр апгрейд хийж болдог. Тэр дотоод удирдлагыг бол хийзнээр ерөнхийдөө бол одоо сайжирч төгсөрч гин гэсэн үг л тийм. Клауд удирдлага. Наадах чи ойлгомжтой ярихгүй бол клауд гэж чи үйл гэсэн үг тийм. Буюу энэ олон бүх энэ албан газруудад байгаа компьютеруудыг гол нөгөө мэдээлэл ханддаг юмыг одоо үүлэн дээр буюу нэг газар байрлуулад тэр газраасаа
компьютер интернетээр дамжуулаад нөгөө хүнийхэн чадварыг дээшлүүлээд байхыг хэлж шүү дээ. CPU capacity гэж яриад байгаа. Тийм. Ерөнхийдөө гэсэн үгтэй зөв нэг компьютер хард диск шатчихвал мэдээлэл алга болчихно. А тэр клауд тогтолцоо гэдэг чинь олон серверийг нийлүүлчихэд нэг хард шатахад мэдээлэл нь шилжчихдэг гэсэн үг. За. Тэгээд ерөөсөө софтвер техникийн хувьд алдаа гарахгүй тийм ээ. Энд байсан юм шатчлаа гэхэд ийшээ шилжиж өөрөө шилжүүлж тэхийн тулд нөгөө эн чинь нөгөө үйл буюу нөгөө төвлөрсөн юмдаа холбоотой байдаг юм а гэж ярьж. Яг энэтэй холбоотойгоор сүүлийн асуулт. За энэ Монгол улсын засгийн газрын бүтц гэж нэг юм байна шүү дээ. Нэг тоглоомын нэг хин дуртай хүн юу дуртайгаа хийж идэг нэг бүтц байна да. Яамыг өнөөдөр өглөө босоход нэг яам маргааш өглөө нөгөө яам болгочиход байна шүү дээ. Тэгэхээр тэр яам өөрчлөгдөхөөс өмнө одоо энэ яам байж байгаад алга болчихж шүү дээ. Нийлүүлээд. Тэгээ тэр урдлын бүх мэдээлэл нь хаана хадгалагддаг юм? Тухайн одоо яг өнөөгийн нөхцөл байдал дээр бол тухайн одоо өөрсдийнхээ яамны өөрсдийнх нь хариуцсан серверүүд дээр байдаг. Тэр сервер нь та нартай холбоотой юу? Бид нар шууд аксес одоо шууд ордгоо гэсэн үг л тийм. Наадах ч харин харамсалтай юм байна л дээ. Яагаад гэвэл аль нэг яам нь маргааш нь алга болчих юм. Тэр мэдээллүүд нь хүнтэйгээ ялангуяа ажлаас нь хөөгөө явуулчих юм бол компьютертэй арга алга болчихдгоо байх. Дээр үе сефтиг алга болдог байсан юм. Тэгээ одоо энэ удаа гайгүй байх. За мэдээж энэ бол энэ хол дарга энэ манай хувьд бол энэ тавчрын сая ярьсан сэдв бол маш том ирээдүйн рүү орох ертөнцийн тухай хуулиар айгүй товчхон ярьлаа шүү дээ. Тэгэхээр тэр том ертөнц бидний амьдралд хамгийн чухал үүрэг нөлөө үзүүлэхээ болчиход байна. Тэгэхээр энийг одоо нэлээд хамгийн том зангилаа мэдээллийн барьж идэг ийм том мэдээллийн одоо төвийн даргын хувьд ийм залуу хүн энэ ажлыг ингээд хариуцаад явж улс орныхон төлөө зүтгэж яагаад баяр хүргэе. Танаар дамжуулаад танай хамт олонд бас баяр хүргэе. Ягаад гэвэл энэ бүх ажил явж Монгол улс сайхан амьдралтай Монгол улс өрсөлдөх чадвартай болох уугүй юу гэдгийг л судсын танараа татгаад байна да. За танд амжилт хүсье. За их баярлалаа. За их баярлалаа хүн зүгчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор үндэсний дата төвийн одоо мэдээллийн төвийн гэсэн захирал ноён инх холд оролцлоо. Дахин уулзлаа баяртай. Мобизоны шинэ 29.4 багц. Таймгүй багцыг ашиглан Монголын хамгийн олон хэрэглэгчтэй хамгийн өргөн сүлжээнд хязгааргүй ярьж мессеж бичих зэрэгцээ 1 ГБ дата эрхийг ашиглан интернетэд холбогдоорой. Мөн iPhone утсыг лизингээр авах давхар боломж танд нээлттэй байна. Mobicom